Наяга харж гинөө. Тэр юм киноны холбоо шигтэй, киноны хуучны хайлстай. За энэ аяга би 17 онд анх Planet Sum үзээс аваад тэгээд ер нь тэрнээс хойш байнгын дэ юм ухт дуртай миний хайртай аяга байгаа. За тэгээд хайртай аяга хажуудаа тавиад тэгээд өнөөдөр би тест видео хийж байна. За юу тестэлж байгааг гэвэл яг энэ аяган дээрх байгаа шиг энэ контентын талаар, за мөн маркетингийн талаар за нийлүүлээд контент маркетингийн талаар за YouTube channel нэ гэж бодож байгаа. Тэгээд өнөөдөр зүгээр санамсаргүй байдлаар сая явж байгаад нөгөө нэг гэрт интент байсан девайсуудаар нийлүүлээд тэгээд холбоод үзсэн чинь ер нь баг юм байгаа юмараа болгоод YouTube-ийг эхэлчих баг болохоор ч юм шиг санагдаад авчлаа. Тэгээд тэргээ тест гэдэг энэ видеог хийж байна. За нэгдүгээр гэх юм бол би яг одоо микийг тестэлж байгаа. Та нар бас энэ видеог бүтэн үзнэ үү, дутуу үзнэ хамаагүй. Ямар ч байсан энэ мик маань зүгээр сонсоход хэр байна хэлээрээ. За дээрэс нэмээд энэ дүрсээ бас яаж нэг айтах энэ YouTube-рууд шиг харуулт юм бэлээ. Бас тэрийг сайн мэдэхгүй байна. Тэгтээ ямар ч бас энэ хойно бас баг YouTube-рууд шиг бас тэг өнгийн гэрэл асчмасаа. Тэгээд минь зүгээр манай хүүшин ингэсэн чинь лайк гараад байна да. За нөгөө манай хүүхдийн өрөөнд байсан зүр ширнэ гэрлийн тэгээ тэрийг тавьсан чинь нэг юм айтаахан бас атмосфер өгчлөө. За тэгээд яг энэ YouTube channel-ыг нэ гэж бодсон бай гэвэл за ер нь би 2000 оноос хойш яг телевизэд ажиллаж эхэлсэн. За хэрвээ бас намайг мэд хүмүүс нь одоо үндэсний телевизэд бас олон жил ажилласан. За тэгээд бас Эрдэнэтэд бас телевизэд олон жил ажилласан, студиудээр ажиллаж исэн. За сүүлд нь бас ингээд Монголын хамгийн том энэ маркетингийн одоо гүүрнүүдийн нэг болох энэ Unitel-ийн бас контент маркетингийн албанд ингээд 8 жилийн турш ажиллаад за тэгээд сүүлийн 2 жилиг бол энд Австралид бас энэ маркетингаараа одоо их сургуульд энэ мастер хамгаалаад ингээд явж байгаа. Нийтдээ 25 жилийн бас энэ медиа болон маркетингийн салбарын юм туршлага надад байгаа учраас бас энийг энэ маркетингаар сурч эхэлж байгаа, маркетингийг сонирхож байгаа хүмүүстэй болон за яг одоо идэвхтэй маркетраар ажиллаж байгаа бас маркетруудтайгаас knowledge share-ийг зорилгоор одоо учиргүй хичээл гэхээс илүү те knowledge share хийх зорилгоор нэг юм YouTube channel нэ за мөн бас энэ давхар нэг юм сургалт эхлүүлэе гэсэн бодолтойгоор яваад байсан. Тэгээд өнөөдөр ингээд тест болгоод хийж байна. За тэгээд өнөөдрийн энэ видеоны бас тестийг хоосон дими өнгөрүүл зүгээр миг чеклээд өнгөрөх яах вэ? Бас ганц шалтгааныг хэрэгтэй мэдээл хуваалцъя гэж бодоод за энэ жил ирэн Супер Боулын одоо нөгөө сурталчилгааны дундор юу болсон бэ гэж таарсан чинь зөв хамгийн ихэнд гарч ирсэн нэг сурталчилгааны сонгож аваад тэрний талаар жижигхэн яриад нэг 10 минутын видеог дуусгая гэж бодож байна. Тэгээд дахиад хэлээ энэ видеог үзэж дуусчаад ер нь яавал яг YouTuber болох юм бэ гэдэг талаар зөвлөгөөгөө үлдээгээрэй. Дахиад нэг зүйл нь гэвэл яг маркетингийн талаар, сүүлийн үеийн одоо энэ маркетингийн чиг хандлагын талаар, эсвэл ямар нэгэн case study-ны талаар, эсвэл одоо юу ч юм дээр маркетингтэй холбоотой, медиатай холбоотой юу мэдхийг хүсэж чинь тэр талаараа бас мэдээлэлүүдээ үлдээчих юм бол би ингээд та нартай өөрийнхөө мэддэг зүйлийг ингээд хуваалцахад яг бүрэн нээлттэй байгаа шүү гэдгээ хэлмээр байна. За тэгээд шууд яриандаа орё одоо. За Супер Боулыг бол хүмүүс ер нь баг бүгдээр мэдэх баха. Америк хөлбөмбөгийн бүггийн хамгийн том юм жилдээ болдог юм том ивент тэмцээн байж байгаа. За цомын тэмцээн байж байгаа. Тэгээд Америк хөлбөмбөг бол ер нь Америкуудын хувьд яг л одоо манай монголчуудын наадан болол тэл жилдээ ингээл баярлдаг энэ томоохон арга хэмжээтэй спортын одоо наадамтай адилхан маш том арга хэмжээ. Нэг онцлог гэх юм бол дэлхийд даяар маш олон сая хүн үнийг үздэг. Өөрөөр хэлэх юм бол энэ жилийн хувьд гэх юм бол би одоо та нарт статистик харуулъя. Statista.com бол одоо яг аль биесны статистикийн вебсайт байж байгаа шүү дээ. Эндээс авч байгаа статистикууд бол маш баталгаатай гэсэн үг. Тэгэхээр энэ жилийн 25 оны Супер Боулын яг шууд дамжуулалтыг үзсэн үзэгчдийн тоон 127.7 сая үзэгч байсан юм байна. Энэ нь ер нь бол яг шууд дамжуулалтыг үзсэн түүхэн рекордоо эвдэлсэн байна гэж би ойлгоод байгаа. За мөн Супер Боулын бас нэг онцлог чухал зүйл нь бол Супер Боул half time show байдаг. Энэ жилийн хувьд бол Kendrick Lamar өөрийнхөө одоо half time show-га 30 минутын турш тоглоод үүнийг нь мөн 137 сая гүдээ ингээд хүмүүс үзэж сонирхсон гэсэн үг. Эндээс
маш чухал маркетруудын онцолж харах ёстой зүйл нь бол энэ бол зөвхөн спортын наадам биш, нэг удаагийн том арга хэмжээ биш. Энэ бол дэлхийд даяар яг тэр цаг мөчид тэр тэмцээнийг үзээ сууж байгаа 127.7 сая хүнд өөрийнхөө брендийг сурталчлах, брендийн хоногшилтоо нэмэгдүүлэх маш том чухал алдаж боломгүй боломж. Гэхдээ энэ нь бас хүссэн хүн болгоны хийж чадах зүйл биш. Яг гэх юм бол энэ Супер Боулын шууд дамжуулалтын дундуур цацах реклам зар сурталчилгааны зөвхөн цацах өртөг нь өөрөө 30 секунд нь $8 сая өртөгтэй. $8 сая гэдэг чинь Монгол мөнгөөр хийдэм бэ? За би бол бодож чадахгүй маань. Тийм амар өндөр өртөгтэй. Нөгөө төгөөр нэгэнд $8 сая зарцуулаад энэ сурталчилгааг цацж байгаа бол би зүгээр одоо нэг юм call to action дөрөөсөн ч юм уу те эсвэл зүгээр нэг юм бараа бүтээгдэхүүнийхээ хямдарсан байгаа нэг барааг сурталчлахыг хүсэхгүй. Энэ дээр олон жилийн турш яригдах тэр зар сурталчилгааны түүхийг, тэр бенчмаркийг тогтоохыг маркетрууд хүснэ. Дээрэс нэмээд өөрийнхөө брендийн хоногшилтоо нэмэгдүүлэх. Танаа брендийг олон жилийн турш хүмүүс хараад таньдаг, танаа бүтээгдэхүүнтэй хамт байх тэр үн цэнийг бүтээхийн тулд энэ $8 сая төлөөд тэр одоо сурталчилгаа яг бүтсэн зардлыг төлөөд үнийг хийж байгаа. Гэхдээ энэ зөвхөн тэр гарч байгаа зардлаас илүүтэйгээр цаана ирэх одоо үр өгөөж нь бол үнэлж баршгүй маркетруудын хувьд маш чухал алдаж болохгүй боломж байдаг юм аа. За Супер Боулын одоо дундуур цацагддаг реклам зар сурталчилгаанууд яг юугаараа юм онцгой байд юм бэ? Зүгээр л одоо телевизийн дунд одоо мэдээний дундуур, телевизийн хөтөлбөрүүдийн дундуур ингээл тэр бол 10,000 рекламууд өдөр шөнөгөл ингээл цацагдаж байгаа шүү дээ. Тэгвэл юугаар онцгой байд юм бэ гэвэл нэгдүгээр гэх юм бол энэ дэр яг мэдээж энэ одоо зардлыг даах хэмжээний томоохон компаниуд, том брэндүүд хоорондоо энд реклам сурталчилгаа цацаж өрсөлддөг. Яагаад өрсөлддөг гэж хэлж байгаа вэ гэвэл энэ ерөөсөө цэвэр одоо маркетингийн эйженсинуудын хувьд, маркетруудын хувьд энэ яг л одоо Grammy Awards-тай, яг л одоо Oscar-тай адилхан маш том ийм өрсөлдөөний салбар одоо баг альбан бус одоо шилдэгэ шалгаруулах, шилдэг маркетруудаа юм шалгаруулах үйл ажиллагаа гэж хэлж болно. Яг гэх юм бол энэ Супер Боулын дундуур цацагдсан рекламнуудыг олон жилийн турш маркетингийн сургуулиуд өөрийн одоо сургалтын хөтөлбөртөө ашигладаг. Жишээ нь хэм бол одоо за юу гэдэг одоо за энэ дэлгэсэн дээр ингээ харагдаж штэ те. За Мартин Скорсесийн одоо тоглосон юуны реклам юм бол да. За нэг реклам байна. Энэ реклам хэрвээ одоо амжилттай маш юм анхаарал татгууц элементүүдтэй ийм реклам болох юм бол сургууль дээр маркетингийн хичээлийн кейс стади болоод явдаг те. За одоо та бүхэн одоо борлуулалтыг тэдэн хувиар өсгсөн одоо дагаад одоо ийм чухал кампайнуудыг хийсэн одоо нэг рекламыг үзье. За энэ одоо юу н сайн бэ гэгээд ингээд сургалтын материал болоо явчихдаг. За нөгөөтэйгөр хамгийн чухал юм нэх юм бол энэ ерөөсөө тухайн жилийнхаа магадгүй тухайн одоо 90 ч гэж арай хэлж болохгүй хаа тухайн одоо нэг ойрын 5-10 жилийнхаа реклам сурталчилгааны бенчмаркийг тогтоохын төлөөх юм чухал өрсөлдөөн болж идэг. Өөрөөр хэлэх юм бол реклам зар сурталчилгаа бүтээгчид, маркетинг эйженсинууд өөрсдөө таны бүтээсэн реклам дээр анализ хийгээд энэ рекламыг ингэж хийсэн юм байна. Ийм одоо брэнд элементүүд, сурталчилгааны арга техникүүд ашигласан юм байна. Ийм одоо хугацаанд гол мессеж өгсөн юм байна гэдэг ингээд хугацаанаас нь ахуулаад, тухайн сценээс нь ахуулаад, тухайн тавьсан камерын өнцгөөс нь ахуулаад, тэр реклам дээр тавьсан өнгөнийх нь одоо тэр колор-оос ахуулаад, тэр ашигласан хөгжмнөөс нь ахуулаад бүх юм дээр нь задлж шинжилж үзээд тэрэн шиг реклам хийхин төлөө эйженсинууд зорддог. За зарим реклам бүтээгчид, зарим одоо маркетингийн одоо компаниуд эндээс хуулбарлаж эхэлдэг, санаа авдаг, инспайр авдаг. Тэгэхээр энэ дээр одоо зөвхөн маркетеруудын хувьд ингэж байгаа юм чинь энэ эргээд тэр рекламыг үзсэн нөгөө 127.7 сая хүний хувьд бол мартаж боломгүй одоо тэр моментыг бий болгож түүгээр дамжуулаад брендing хамгийн гол нь зөвхөн өнөөдөр нэг бараа зарахтаа чухал биш. 5-10 жилдээ өөрийнхөө брендийг тухайн хүмүүсийн тархинд хоногшуулж үлдээхийг ингээ брэндүүд зорж байгаа гэсэн үг.
За тэгээд хэрвээ та нар зүгээр YouTube дээр бичээд энэ Super Bowl-ийн ийм ads гэдээ харах юм бол бидний мэддэг маш гой рекламууд байж байгаа. Дээрэс нь бидний хуулбарыг нь үтсэн маш олон рекламуудын яг оригинал хувилбар нь тэнд байж байгаа шүү. Тэрийг бас та нар өөрсдөө үзээрэй. За тэгээд би өнөөдөр зүгээр Super Bowl 2025-ын ads гэдээ харсан чинь нөгөө нэг юм онцлог рекламууд гээд YouTube видео гараад ирсэн. Хамгийн ихэнд нь Pringles байсан. Тэгээд би тэрнээс цаашаа үзээгүй. Тэгээд тест хийчихсэн болохоор зүгээр Pringles-ийн талаар ингээд шууд яриад явчаа гэж одоо тийм Pringles-ийг сонгоцсон байж байгаа. Тэгэхээр Pringles бол өөрөө брендийн хувьд бол ерөөсөө асар хүчтэй брэнд байж байгаа. За энэ бол Америкийн нэгдсэн улсад 1968 онд анх энэ одоо худалдаанд гарч исэн юм байна. За тэгээд 1991 онд Английн зах зээл дээр гараад за тэгээд одоо worldwide энэ одоо зах зээл дээр одоо амжилттай танигдчих чадсан ийм одоо шарсан төмсний хүү чипсний ийм брэнд байж байгаа. Яагаад энэ брэнд ийм амар амжилттай брэнд болж чадсан юм бэ? Энэ сахал. Энэ дээр сахал. Тэгээд ер нь анхны бүтээгдэхүүнүүд нь миний бодож байгаагаар бол энэ улаан өнгөн дээр юм хамгийн гол одоо брэнд color ингээд барьж явж исэн баг. За тэгээд тэрнээс хойш бол мэдээж энэ хүмүүсийн бас энэ eating behavior өөрчлөгдөж байгаа одоо холбоотойгоор за одоо юу гэдэг нь vegan ч юм уу эсвэл холестерингүй ч юм уу ингээд янз янзын сонголтууд гарч ирсэн баг. За одоо энэ ч харагдж байгаа зүгээр нэг юм жижиг юм пакеттай хөлбөрүүд гарч ирсэн баг. Тэгвэл хамгийн чухал яг брендийн үндсэн танигдсан элемент нь бол нэгдүгээрт энэ сахал байж байгаа. Хоёрдугаарт энэ Pringles гэсэн бичиг байж байгаа. Гэхдээ энэ Pringles гэдэг нэршлээс өмнө хуучин ямар нэртэй байлаа та ноён төмсчлүүдээ нэг тиймэрхүү өөр нэртэй байсан. Тэгээд энэ Лаз өөрөө одоо тухайн үед бол маш шинэлэг байсан. За энэ Лазыг бол хүмүүс идэж дуусчаад дараа нь бас ингээ янз янзаар ашиглаж болдог байсан гэх мэтчлэн тий. Энэ өөрөө ингээд бараа бүтээгдэхүүнээ зах зээлд байршуулахдаа олон талаас нь харж байгаа. Яавал хүнд амархан танигдах уу? Энэ сахалтай чипс чинь нэр нь Pringles шүү дээ. Энэ аягүй гоё амттай гэсэн шүү дээ. За дээрэс нь өөрөх нь төмсний хэлбэр байж байгаа тий. Тухайн үед бол энэ маш одоо шинэлэг юм төмсний хэлбэрийг бий болгосон зүгээр юм хавтгай биш. Өөрөө юм дахиад юм curved хэлбэртэй байж байгаа. За тэгэд энэ Лаз нь өөрөө юм тагтаа тэгээд тэрлүү ингээд гараа оруулдаг. Энэ бүхэн өөрөө дахиад юм брендинг одоо ийм онцгой байдлыг бий болгоод байгаа байхгүй юу? Зүгээр нэг юм задлаад ингээд аваад идчихдэг биш. Тэр Лазыг онгоолгоод тэрлүү гараа дүрээд гэдэг нь өөрөө хэрэглэгчдийн тархинд давхар одоо хоногшиж байгаа. За үүнээс ч улбаатаагаар бол ер нь бол ийм counterfeit буюу одоо энэ хуулбар за тэг хуурамчийн бүтээгдэхүүнүүд бол зах зээл дээр айгүйх бий болсон байдаг. За зүгээр хамгийн ихний энэ Google хэлэрс дээр ингээд харж ин тэ counterfeit буюу одоо энэ хуулбар Pringles гэдэг нь Pringles гэд байж тэ. Дээр нь юм гахааны зурагтай за нэг нь юу нэ onion cream нөгөөх нь salt and potato гинэ. За ингээд харах юм бол Лазан төстэй. За тэгээд нөгөө дээр нь тийм хувцар тагн төстэй. Pringles гэх оронд Pringles гэж бичсэн. Гэх мэтчлэн алдартай олон танигдсан брэндүүдийг бусад жижиг брэндүүд хуулбарлаж эхэлдэг. Өөрөөр хэлэх юм бол одоо тухайн тэр танигдсан брэндүүдийн тэр хүчрхэг байдлыг ашиглаад өөрийн бараа бүтээгдэхүүнээ зах зээл дээр байршуулах нэг арга одоо хэлбэр нь одоо болж өгдөг гэсэн үг. Гэхдээ энэ бол одоо counterfeit энэ бараа бүтээгдэхүүнүүдэд тэмцэх. За тэгээ одоо энийг талсан зогсоох гэдэг нь бол ер нь нэлээд төвөгтэй, нэлээд одоо том брэндүүд бол ер нь бол энэ хуурамч бараа бүтээгдэхүүн дээр бол тэмцээд ер нь бол амжилтыг маш бага болдог. За ялангуяа заахаа одоо хүнсэн дээр бол бас харьцангуй энэ чинь өөрөө нэгжийн өртөх нь бага өртөгтэй шүү дээ. А гэтэл хуурамч luxury брэндүүд байж чинь те цагнууд ч юм уу. За одоо өөрөө өнөртэй уснууд ч юм уу ингээд айгүй их одоо юм хуурамч хэлбэрээр ингээд гарч идэг. Энэ бол өөрөө дахиад зах зээлээс нь маш их долларыг хумсалж идэг юм аюултай юм үзэгдлээ байгаа. Тэгэхээр эннээс сэргийлээд маркетрууд за энэ бараа бүтээгдэхүүнийг бий болгож байгаа энэ хүмүүс яаж өөрийнхөө бүтээгдэхүүнийг зах зээл дээр байршуулах вэ? Юугаараа бид нар онцгой байх вэ? Яаж хийвэл бид нар хүнд хуулбарлагдахгүй эсвэл хуулбарлагдсан ч өөрийн одоо үн цэнэ алдахгүй байх вэ гэдгийг маркетрууд
бас анханасаа төлөвлөөд брэнд хөгжүүлэлтээ хийхдээ, бүтээгдэхүүн хөгжүүлэлтээ хийхдээ бодож бас гаргадаг байна. За одоо энэ бас ингээл copy Pringles-ийн жишээ байж энэ Stacked гэлдэг чинь энэ sour cream and onion, snack tasty. Энэ яг ингээд хүн ингээд анх удаа хэрэг би нэг мэдгүй бол одоо магадгүй манай аав ээжүүд ч юм уу эсвэл нэг чипс харьцангуй идэд идэггүй хүмүүс ч юм уу ингээд энийг сайн мэдгүй штэ. Тэгэнгүүт манай хүүхдүүд нэг юм лаацтай өндөр чипсэнд л дуртай байсан да. За бараг тэрний Pringles мөндөө тийм нэг Pringles ч үлээ Pringles гэж энэ мөн гэл ингээл авчиж байгаа байхгүй те. Тэгэхээр ийм амар аюултай байж идэг. Нөгөө талаасаа энэ жижиг брэндүүдэд бол энийг ашиглаад маш хэмжээний орлого олж идэг те. За тэгэд түрүүн би ихэнд хэлсэн. За Super Bowl-ийн дундуур цацагдж байгаа рекламууд бол ингээд маш өндөр өртгөр бүтэж идэг. Дээрэс нь өндөр өртгөр сурталчилгаагаа цацж идэг. За яг одоо Super Bowl-ийн дундуур $8 сая 30 секундын рекламны блок аваад одоо цацсан Pringles-ийн энэ 30 секундын рекламны вершнийг хамтдаа үзээд энэ дэр зүгээр жижигхэн нэг юм ярилцаад өнгөрөө хэдүүлээ. Гэхдээ магадгүй нэг $7-8 сая гэсэн байсан л та. Магадгүй блокны ихэнд тавигдах та. Эсвэл одоо яг half time-ийн дундуур тавигдах та гэдэг ч юм ингээд багхан үний юм зөрнүүд байдаг. Гэхдээ ер нь л $7-8 сая, $8 сая л гэд ингээд ойлгож болно. За энэ реклам хамт үзье. Pringles. Just blow in the can. Do it. I'd like to thank our fans. I'm just gonna go to the store. I think you got mine. I like it. За энэ реклам бол яг юуны яг Super Bowl дундуур цацгдсан 30 секундын урттай юм хувилбар нь байж байгаа. За энэ рекламыг одоо хэрэглэгчдэд юу тийм онцгой болгож хүргэж чадсан бэ гэвэл нэгдүгürt энэ storytelling. Хүн өөрийнх нь дуртай амттай энэ Pringles-ын дуусчаар тэрийг авахыг хүсэж шүү дээ. Тэг ялангуяа энэ залуу буюу одоо энэ гол дүр тоглосон Адам Броди болонгууд юм өндөр барилгын дээр нэг ивент дээр ч юм ингээ байж гэн те. Хаана байсан бэ нэрэ? За нэг юм арга хэмжээндэр ингээ байж гэн те. За тэнгуут энэ Pringles дуусчлаа. Энийг үзэж байгаа хэрэглэгчдийн хувьд ч гэсэн нэрээ миний Pringles дуусчвал яах вэ гэдэг тэр одоо сэтгэл зүг нь давхар одоо энэ ихний хэдэн секундээр ингэж өдөөж өгч байгаа байхгүй юу? Memory trigger хийж өгч байгаа. Өөрөөр хэлэх юм бол нэр миний Pringles дуусчвал би нэрээ яадаг вүлээ. За дээрэс нь Pringles-ийн нэг өөрийнх нь одоо савлгаатай холбоотой за тэр бүтээгдэхүүнийг онцгой болгодог нэг зүйл нь савн дуусхлаар ихэнх хүүхдүүд бага насндаа эргэр ингэж амандаа ингэж наадаг, бүрээ олгож тоглодог. Хэрвээ санаж байвал те. Энэ нөөрөө энэ рекламны бас нэгэн элемент болж ашиглагдсан байж байгаа. Ингээд үлээж ичт те. За тэнгуут яг уу ер нь бол чипс гэдэг зүйл чинь яг уу яг одоо болвол нэг тийм төдийлэн хүнсэнд хэрэглэхэд хүний эрүүл мэндэд бол тийм сайн зүйл бишээ гэж яригадаад байгаа. Тэгээд ер нь ихэнх хэрэглэгч нар бас одоо өөрсдийнхөө хоол хүнсэн дээр нэлээм хяналттай болцсон цаг. За тэгээд энэ шийдвэр гаргалтыг хүүхдүүд хэрвээ Pringles идэхийг хүсвэл өнөөдөр хин шийдвэр гаргалт хийж байгаа вэ? Эцэг эхчүүд тэр мөнгөний төлж байгаа. Мөнгөний одоо төлөхөөс гадна хүүхдүүд хэрвээ чипс идэх гэх юм бол зөвшөөрлийг нь эцэг эхчүүд өгч байгаа. Яг гэх юм бол эцэг эхчүүд чипс чиний шүдэнд муу чамд одоо тийм муу таргалуулна те гэдээ одоо ингэ яригдж байгаа учраас энэ реклам эцэг эхчүүдийн тэр энэ чипстэй холбоотой өөрийнх нь дурсамжуудыг нь сэдрэж өгөхөд бас чиглэгдсэн элементүүдийг ашигласан байгаа байхгүй юу? Яг одоо энийг үзэж байгаа эцэг эхчүүд өөрсдөө энэ бүтээгдэхүүнийг анх идэж өссөн чипстэй танилцсан хүүхдүүд байсан учраас ингээд энэ савыг үлээнгүүт ч юм уу те нэр энэ сте амар гоё шүү нэр бид нар ингэж тоглож ирсэн шүү гэдэг нь одоо өөрийнх нь дурсамжийг ингээд триггердэж өгч байгаа.
За дээрэс нь нэмээд энэ үлээнгүүт яг энэ Pringles өөрийнх нь хамгийн чухал брэнд элемент болох нь сахал ингээд сахалнууд ингээд нисээд явчихж байгаа шүү дээ тий. Энэ өөрөө одоо юу гэдэг нэг юм хийцлийн хувьд контентын одоо юм жанрын хувьд гэх юм бол нэлээд юм жоохон фантастик тал руугаа за тэгээд ийм хөгжилтөө storytelling яваад байгаа хгүй мэдээж энэ бол бодит амьдрал дээр ингээд байх боломжгүй фэнтези. Тэгтээ бас ийм хөгжилтөө хүн үзэнгүүд ямар хөгжилтэй юм бэ те ингээд нэр ингэж хүний сахал хийсэд тахта яах вэ гэдэг ч юм уу те. Тэгээд дээрэс нь реклам дээр тоглож байгаа одоо энэ жүжигчдийн хувьд гэх юм бол бас ийм олонний танил өөрөөсөө юм дахиад цаана фэн бейстэй зөвхөн рекламны одоо рекламс гадна энэ жүжигчд өөрөөсөө одоо фэн бейстэй хүмүүс байж байгаа хгүй. Жишээ нь хэм бол энэ Адам Броди одоо өөрөө цаана ингээд фэнүүдтэй байж байгаа те. За Ник Offerman тэр хамгийн ихэнд ингээд сахал нийсээ явж байгаа жүжигсэн. За тэгээд мэдээж Джеймс Хардныг бол энэ сагсан бөмбөгчөө бол хүмүүс одоо сахалгүйгээр баг ихэнх хүмүүс харж байгаагүй. За тэгээд дээрэс нэмээд эн чинь мэдээ Супер Боулын тэмцээн Америк хөлбөмбөг учраас энэ Америк хөлбөмбөгийн бас энэ алдартай дасгалжуулагч энэ Анди Рейдийг бас энэ рекламад ингээд оролцуулж өгсөн байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ жүжигчд энэ алдартай хүмүүс хэрэглэгчдэд юугаараа хоногсон бэ гэвэл яг Pringles-тэй адилхан сахалаараа хоногсон байгаа байхгүй юу? Нийтлэг ийм ижил төстэй зүйл байна шүү дээ тий. Хүмүүс мэдээ сахалгүй харж исэн. Тэгтээ хоногчхдоо сахалаараа хоногссон ийм одоо уран бүтээлчд. Тэнгүүд эднэрээс сахалгүй болчингууд тэр нь ингээд хэрэглэгчдэд дахиад ийм давхар ийм сонирхлог нүдэж өгч хүү энэ хин ч Джеймс Хардн ч нэрээ сахалгүй бол ямар алиа харагдд юм бэ ч юм уу те ингээд энэ нь өөрөө давхар одоо нэг ийм хэрэглэгчдийн анхаарлыг татах ийм элементүүд болж өгч байгаа. I'm just gonna go to the store. I think you got my. Тэнийг харалтаа. Миний бодлоор чиний наачад миний сахалах шиг л энэ даа гэсэн чинь. Зүгээрээ би энэ туртаа байна гэд тэ. За ингээд энэ нь өөрөө яг Супер Боулын дундуур цацагдсан 30 секундын урттай хөлбөр нь байгаа. Ягаад би нэг 30 секундын урттай хөлбөр гэж яриад байгаа вэ? Мэдээж энэ full version байж байгаа. Full version бол 1 минут 13 секундын урттай байлээ. За тэгээд ягаад ирдний рекламуудыг ийм урт богино янз бүрийн хэлбэрээр хийдэг гэвэл мэдээж энэ нэгдүгürt платформынхаа өөрийнх нь онцлогоос шалтгаалаад за мөн тухайн одоо цацж байгаа рекламыг үзэж байгаа үзэгчдийн сегменттэй зориулаад өөр хувилбараар хийж реклам бүтээгчнэр компаниуд ингэ цацж байгаа. Одоо магадгүй юу гэдэг тийм хүмүүс бол одоо сүүлийн үед нэлээд short attention span-тай болсон. Өөрөөр хэлэх юм бол утсаа ингээл байнгын scroll-доо сууж идэг. Хүн ер нь бол нэг scroll-доо за тэгэл 5 минутын үзэл дахиж scroll-доо 5 минутын үзнэ гэсэн юм байхгүй. Бүр тэрч бүхэл баг үзэж байгаа юмныхаа агуулгыг ч ойлгохгүй зүгээр юм одоо юм сөрөг юм behavior болоод ингээд үлдсэн те scroll-дж идэг. Тэгээд босоо хэлбэрээр ингээд явж идэг. Энэ дэр жишээ нь энэ Pringles рекламыг минутын хугацаатай 30 секундын хугацаатай байршуулад хийж үзэхгүй. Тэгэхээр энэний богино хувилбаруудыг нь байршуулад тэгээд одоо гол хэсгүүдээс нь таслаад тэгээд 5-10 секундын урттай хувилбаруудыг жишээ нь онлайн дээр, Instagram дээр, TikTok дээр ингээ хийж байгаа. За дээрэс нь энэний бас нэг чухал зүйл юм бол ялангуяа сүүлийн үед одоо mimic creator-ууд бол ингээд айгүйх би болсон мим гэж хэлэх бах те мим creator-ууд ингээд айгүйх болсон. Өөрөөр хэлэх юм бол хөгжилтэй нэг юм зурагнууд бүтээж идэг, зураг бүтээж идэг. Тэгэл ингээд нэг хэсгийг тастаж аваад тэрэн дээрээ ингээд нэг хөгжилтэй тайлбарууд бичээл явж идэг те. Тэгвэл энэ бол тэр одоо мим creator-уудын айгүй том юм өгөөш болсон уран бүтээл гэж байгаа. Давхар энийг бас мэдээж маркетерууд бодож байгаа шүү дээ. Ингэчүүл энэ скриншотыг ашиглаад хүмүүс одоо нэг ийм тайлбар бичээд явна гэдгийг давхар бодож төлөвлөж хийж байгаа юм хувилбар. Джеймс Хардныг одоо сахалгүйг нь аваад юу гэдэг чинь те одоо ингээл одоо юу гэдэг те одоо Джеймс Хардн тэр багтаа тоглоод хожигдчих үед гэдэг ч юм уу ингээл юм хөгжилтэй тайлбарууд бичээд явж ах энэ дүрснүүд цаашаа тарж ах тусмаа давхар энэ бүтээгдэхүүнтэй холбоотой сурталчилгааны хоногшилтанд давхар нэмэгдэж байна л гэсэн үг. Мэдээж гэхдээ энэ одоо сөрөг утгаар ашиглагтаад буруу зүйл дээр ингээд ашиглагтаад явчаагүй болов шүү дээ те. За одоо хамтдаа бүгд юу минут 13 секундын урт хувилбарыг нь үзье. We're out of Pringles. Just blow in the can. Do it.
Зүгээр л над лазергаа үлээлтэй do it гэд тэ. Түрүүн богино секунд дээр бол ийм бууг могонтор гараагүй шүү дээ, тэ. За би нэг ингэж үзэж байгаа хугацаанд давхар бас энэ компьютер графиктэй холбоотой зүйлсээр нь бас юм жижиг яриад явчих гэж бодож байна. За өөрөөр хэлэх юм бол энэ рекламыг бүтээхэд бол маш их хэмжээний компьютер график ашигласан байгаа. За энэ бууг гэлтэхэд та нар зөвөр надад итгэр энэ бууг бол жинхэнэ бууг биш гэдгийг би бол мэдэж байна. Гэсэн чинь жинхэнэ байх үү те. Гэхдээ ер нь бол биш байх. За дээрэс нь нэмээд энэ сахалнууд мэдээж хүний одоо ингээл хацарнаас салаад явчихгүй компьютер графикууд ашиглаж байгаа. Гэх мэтчлэн маш их хэмжээний компьютер графикийг сцен болгон дээр ашиглаж байгаа нь өөрөө энэ зар сурталчилгаа бүтэх өртгийг нэмэгдүүлж байгаа. Дээрэс нь реклам дээр тоглож байгаа олонний танил хүмүүст сурталчилгааны төлбөр төлж байгаа. Жүжигчний зардал төлж байгаа. За тэгээд мэдээж студи продакшны өөрийнх нь одоо хийцлийн зардал орж байгаа. За мэдээж тэгээ Монголын одоо студиудтэй одоо Монголын компаниуд одоо хамтарч ажилладгаас л энэ шал өөр төвшний хүн цагаар нь тооцоолдог нэг одоо ажиллаа тусад нь үнэлдэг гэдэг ч юм энэ бол бидний мэдэх баажтаас бол ерөөсө тис өөр ийм баажтай ертөнцөд явж байгаа. За энэ хүнийг бол ер нь сахалтаагаар нь л ихэнх хүмүүс мэдэндээ тий. Энэ хүн маань дасгалжуулагч болохоор нэг сайн тоглоог харагдчихсан. За бро сайн тоглолт юм нөөс. За энэс хойш хэсэг нь бол нэг богино хэлбэртэй адилхан хэлбэр байж байгаа. За тэгээд энэ рекламыг бүтээхэд зарцуулсан цаг хугацааны хувьд бол бас нэлээд урт хугацаанд ингээд хийж гүйцэтгсэн болох нь бол маш тодорхой. Хизээч ийм хэмжээний компьютер графиктай ийм хэмжээний одоо уран бүтээлчд оролцуулсан. Тэгээд ийм том хэмжээний одоо ивентийн дундуур цацгаж байгаа рекламыг богино хугацаанд хийнэ гэж байхгүй. Нэг жилийн өмнөөс төлөвлөөд маш удаан хугацааны турш одоо пост болон pre-production яваад ингээд хийгдэж байгаа. Тэг яг би нарийн хугацааг ч юм уу ингээд нарийн юмнуудын сайн мэдэхгүй л байна л та. Тэгтээ зүгээр надад итгэрээ. Хизээч Монголын рекламнууд шиг 7, 8, 14 хоног. Монгол рекламууд бараг нэг сарын хугацаа өгвөл ер нь бас гайхамшигтай урт хугацаа максимум хугацаа шүү те. За тийм ч Instagram дээр бас энэ яг рекламыг хийж гүйцэтгсэн газар буюу энэ Untold Studios гэдэг юм газар энийг хийж гүйцэтгсэн юм байна. Тэгэхээр энэ Untold Studios-ийн Instagram хуудас руу ингээд ороод харах юм бол энэ дээр эдний хийж гүйцэтгсэн компьютер графиктай гой рекламууд ингээд бүгдээрээ байршсан байж байгаа. Та нар өөрөө Instagram руу ороод хараарай. За тэгээд энэ дээр ямар графикууд хийгдсэн бэ гэдэг нь VFX breakdown нэг жижигхэн reel хэлбэрээр байж илээ. Энийг хамт үзье. За нөгөө сахал ингэ явж шүү дээ. За тэгтээ энэ дээр болонгууд яг бодит хөлбөр дээр нь Джеймс Хардны ногоон дэлгэцэн дээр энэ цэнхэр маркерууд тавиад тэгээд ингээд сахалтай хөлбраар нь авчаад тэгээд энэ дээр графикаар сахалхуу одоо нүур хамрны хэсэг нэмж хийгээд авсан байна. За энэ дээр гэлтэхэд тань бар гэдэг дээр нэмээд handle гэдэг үг нэмсэн байна, мотоцикл нэмсэн байна. За тэгээ энэ бол яг үүлний дүрсэн дээр хийсэн байна. За энэ бол бодит байгалийн дүрсэн дээрийн сахалнууд нэмсэн байна. За энэ дээрээс ингээд сахалган шуунуудыг шуух юм уу те нэмсэн байна. За энэ ингээд Pringles-ийн sub дэше явж байгаа чинь ингээд харж байна те blue stick ингээд байршуулсан байна. Тэр blue green screen бол ер нь бол энэ цоолоод цаашаа ингээд энийг цоолоод одоо юу ч тайлбарлах вэ? Энэнийг орлуулад өөр дүрс тавихад бол юм хамгийн гол ийм суур өнгнүүд байж идэг. Тэгээд ийм ногоон сав барьц учраас мэдээж ногоон стик ашиглаж болохгүй.
Тийм учраас ногоон сав барьс учраас цэнхэр стик ингээд бариад энэ дүрсийг ингээд авсан байна. За энэ ч юм уу энэ охиныг дээш нисгэд юм татлага хэрэгэлсэн байна. За энэ дэр мөн сахалтай хэвээрээ байна те. За ингээд эндээс та нар нэг юм харж байна уу? Айгүй их хэмжээний компьютер графикууд. Гэтэ нэг тийм алиа хямдхан хийцтэй биш нь маш гоё хийцтэй. Ийм чанартай хийцтэй. За дээрэс нь нэмээд энэ татлага энэ төр ашигласан байгаа энтраас нь харах юм бол юм бас тухайн зураг авалтны сет дээр хүртэлтэй ингээд айгүй хэмжээний юм одоо ажиллагаа шаардсан юм реклам байж байгаа. Тэгээд энэний бол хугацаа зардлыг бол дараа нь би мэдчихэд хэлье. За энэ бол нэлээд л өндөр өртгөр бүтсэн юм реклам хийсэн байна да. За тэгээд өнөөдөр зүгээр юм тестийнхаа дугаар болгоод би энэ Pringles-ийн рекламыг бас нэг ярьлаа. Тэгээд энэ бол яг хуу зар сурталчилгааны хувьд гэх юм бол мэдээж юм стратегийнхаа хувьд гэх юм бол нэлээд хошин. За тэгээд уран зөгнөлт байдлаар юм одоо storytelling хийгээд тэг үзэгчдийн сэтгэл хөдлөлт нь нөлөөлөх. За тэгээд өөрийн тэр одоо дурсамжийг өдөөх байдлаар хэрэглэгч рүү ингэж одоо нөлөөлөх одоо тийм стратегийг ашигласан гэж хэлж болно. За мөн ингэж мэдээж энэ celebrity хүмүүсийг ингэж ашигласан байна. За мөн мэдээж энэ Pringles-ийн сахлыг ашиглаад гол брэнд элементийг энэ одоо анимашн хөдөлгөөнд оруулснараа бол нэлээд бас онцлог одоо хэсэг нь болж өгч чадж байгаа. За тэгээд мэдээж одоо нэг одоо энэ half time шоугаар ингээд цацнаа гэдэг нь бол одоо маш чухал энэ моментиг ашиглаж чадсан гэж одоо хэлж болно. За тэгээд чанар, quality, за тэгээд бусад одоо яригдаагүй тэр хөгжмүүд одоо яг тэгээд нарийн тэр одоо минут секундын хуваарлтууд гэх мэтчлэн зүйлсээс хулд бол энэ нэлээд дэжгүй реклам болсон байна. За тэгээд яг зүгээр эндээс ингээ харахад би бол бас нэлээ ингэж юмыг задлж ярих юм бол амар л удаан л ярих юм байна л да. Би тэгтээ бодохдоо нэлээ нуршуул ярьсан юм шиг нь яг одоогийн байдлаар 32 минут гараа ингээ ярьсан байна. За тэгээд ямар ч байсан та нар өөрсдөө сэтгэлдлийг үлдээгээрэй. Яахаар ихээр надад хэлж зөвлөрөө. Баяр таа.